Хойл орой гоё дэлгүүр идэх үү? Би чинь аймар гоц тэрийг л авмаар. Хөөе, сайн уу, миний үгз рүү алгадчихлаа штэ, арай очихгүй юм чи? А? Очооч. За. Чи ёо. Зогсож доо. Яас нөө. Хөөе, хайраа, зүгээр үү? Чи зодоолж байгаа юм уу? Харин тэглээ. Ой. Чи одоо яагаад инээгээд байгаа, найз охиныхоо хажууд үхтлээ зодуулчаад. Хөшөө. Эр хүн зүрхэндээ үлдэх юм аа. Сайн байна, дараа. Орж болох уу? Ор. За, ажилтан Мөнхжаргал. Нэг муу мэдээтэй дээ. Чиний өнгөрсөн жилийн ажлын үзүүлэлт маш муу байлаа. Бүр маш муу шүү. Тийм болохоор ингээд манай компани чамтай цаашид ажиллаж чадахгүй юм байна. Маань чиний халагдах тушаал. Уншиж танилцаад гарын үсгээ зурчих заа юу. Ээ, ашгүй дээ, дарга, ёстой их баярлалаа. Би бүр энэ мэдээг л аймар хүлээж лээ. Ёстой баярлалаа, дарга. Ёстой их баярлалаа. Чи ч одоо тэнэг юм уу? Энэ том компаниас халагдчаад яа юундаа баярлаад байгаа? Яагаад байгаа? Сэтгэлээр унадгүй юм уу? Дарга. Эр хүн зүрхэндээ үлдэх юм аа. Бөөх! Үгүй чи одоо ямар их уух юм бэ, ээ? Чи чи одоо усны үхэр юм уу? Гоё гоостэй. Ман чи нээрээ CU ордог байхгүй юу? Тэгсэн чи CU чи 12 сарыг дуустал урамшуулал зарлачихсан байгаа юм байна. Тэгээд биш үү 3 дахь өдөр болгон сонгогдсон бүтээгдэхүүнүүд нь нэг дээр нэмэх нэг болчихж байгаа юм байна шүү дээ. Ман чи тэгээ сэргэлийн эм чинь тэгэл нэгийн үнээр дандаа хоёрыг аваад. Тэгээд биш үү CU чи application дээрээ баахан сугалааны эрх зарлачихсан байгаа юм байна шүү дээ. Нэг азтан AirPods, хоёр азтан доктор Мартинсийн 500 мянган төгрөгийн эрхийн бичиг, гурван азтан CU-гийн 70 мянган оноо, таван азтан CU-гийн 40 мянган оноо, 10 азтан CU-гийн 10 мянган оноо, мэдэхгүй та баахан юм хожих юм байлээ. Хөөе, андаа. Мань явлаа. Хаачиж. За, сэв болоо баяртай. Хэд хоногийн дараа. Хөөе, юу вэ нандаа? За тайван даа, яагаад байн байн дуудаад байгаа юм бэ? Яг тэ гоё мэдээтэй андаа. Ман чи CU-гээс AirPods хожчихсон. Тийм үү? Ямар гоё ёо. Гоё гоостэй. Ман чи нээрээ CU-гээс зөндөө юм хожих юм аа. Хөөе, ирэх 7 хоногт биш үү? Pepsi, Vanilla, Milka шоколад дээр сугалаатай гэсэн шүү дээ андаа. Тийм үү? Бас дахиад явна нэ. Энэ цус юм хожчихсон юм уу? Хожоогүй. Тэгээд үхсэндээ баярлаад байгаа азгүй азарган дахиа бай. Юундаа баярлаад байгаа? Чи одоо юм хожоогүй ч гутарч гуньдаггүй юм уу? Хөшөө. Эр хүн зүрхэндээ үлдэх юм. Мөнхжаргалаа. Хоёулаа өнөөдөр ингээ бүгдийг дуусгая заа юу. За. Хөөе. Би яагаад чамаас салж байгаа гэж. Чи үнэхээр тэнэг залуу, уйдгартай. Ямар ч юм амьдралын юм байхгүй юм. Анхиагүй тэнэг залуу гэдгийг чи мэдэх үү? Мэднэ. Өөй, би зөвхөн чиний байранд чинь л болж исэн заа юу. Яна, би чамд хайртай юм шиг байдаг гэж бодож байна уу? Үгүй шүү дээ. Би чамд хайртай биш. Чи дээд тайлан Гомбог санаж байна уу? Би Гомбод хайртай. Би тэр удахгүй суух чаа гэж боддоо. Баярлалаа. Тэнэг мал ахиж над руу хэзээ ч битгий залгаарай заа юу. Хөөе, миний хоёр найз битгий ингэлдээд хоёр чи гоё ус ууц штэ битгий салалтаа тхүү. Чи дуц за. Тэнэг амьтан. Баяртай. Хөөе, андаа. Зүгээр үү, гайгүй юу? Зүгээр штэ. Андаа чи яагаад баярлаад инээж минийгээд байгаа? Найз охин чинь чамайг сая хаяа явчлаа ш. Чи гуньж гутардаггүй юм уу? Андаа. Эр хүн байна штэ. Зүрхэндээ уйлд юм аа. Монгол хүн бүр баялагтай хэзээ байх ёстой. Тэр ядуу ядуу чадахгүй бараг таарсан ард түмэн бид нарыг доромжлоод байгаа. Одоо эрүүл мэндтэй утаа гээл хоол хүнс гээл бүгд Арай ч тэр нэр ийм цөөхөн ард иргэдтэй зөндөө их баялагтай байж яагаад Монгол улсныхаа иргэдийг ингээ сайхан аваад явж чадахгүй ингээ ядуу бүр туйлд нь хүртэл нь байлгаад байгаа юм бэ нээрээ бүр даажтэй бүр үр хүүхдээ. яаж одоо энэ нийгэмд амьдруулах юм бэ? Та ч тэр. Чи одоо юунд байна? Чи сэтгэл чинь өвдөхгүй байна уу? Чи ер нь энийг ойлгож байна уу? А? Ирээдүйн хүүхдийн чинь талаар энд гараад байна. Ойлгож байна уу хөөе? Малмын. Эр хүн зүрхэндээ уйлдаг юм аа. Явж чихсэн.